Жинхэнэ засвар хөөрхөн бацаан хэдэн үг угсарчих та. Гайгүй чингэр байх нь жижигхэн юм байж. Жижигхэн юм байж том мэт шан. Жижиг бовтой гинүү. Яагаад өөрийгөө яриад байгаа юм бэ? Анда. Балай пизда. Өдөр чинь нохой шиг хуцсан тэгээд хийсэн юм нь тэг CS2 дээр скинтэй гэхдээ скиллгүй. Чам мэтийн худ гаруй зүгээр зүгээр надад жижигэрнэ чиг чи хуруу гिचигнэ. Амь чинь хэрнэх настай сохор өвөөгөөс муу буудтай. Чиний эго тэнгэр харин жинхэнэ скилл чинь газар. Чиний толгой бол зүгээр хоосон тайзын сав. Такс өөр бүгд чамайг намхан гэдгийг мэднэ. Оноо байхгүй мөртлөө дандаа надаас илүү гэж худлаа хуцдаг нохой. Dog bark. Хичээл гэж хасах F доошоо Z. Багш нар хүртэл чамайг хоосон толгойтой чинь мэднэ. Багш нар чамд хэлэхдээ Үчи үнийг мэдэхдээ. Үчи үнийг мэдэх үү? Хоосон толгойтой хоосон толтой лалар мэн. Худлаа стил шаан гудамжны золбон пизда. Өмсөн зүүсэн юм нь яг л бүпө шиг. Юу вэ намайг янхан ч тоохгүй гинүү. Тоохон тоогоо 2x гэдэгтэй том хүн байхад чам мэдий. Үрдийн single лалар ингэж над руу андуурах болгүй. CS2 match эхлээд пистол шууд дунадаг бол. CS2 match эхлээд пистол шууд дунадаг бол. Чамд хандаж клик клик ганы яасан өрөвдөлтэй. Хэдэн үг холбож чадахгүй болохоор AS бэлэн будаа хайсан гүлгэр тархитаал. Худны мөртөө аваа зайл би чамд найз залуу олж үгүй гомол лалар минь. Тори тан тэврээр тура шахгүй юм өрийдсөн алвэл. Чамд найз бандиж байтугай янхан жолдохгүй. Зиз одоо боли мэд үйлчвэ тэгд ингэж хуцаж байхаар ахтай ирж эдсав. Таг лалар минь..